Монгол улс дэлгэр төрөөсөн байгуулагдсны төвд 2228 жил, Их Монгол улсыг байгуулсны 833 жил, Ардын хувьсгалын 98 жилийн өдөр тохиож буй 30 жилийн Төв аймгийн Алтан Булгын сүмийн үндэсний баяр наадмын хөш төхийн барилдааны нэгэн давааны зүүн талын дэргүй магнаг, Говлтай аймгийн Хөхмөрцсөн Арьяат аймгийн Арслан Алтан Уйг, Баруун талын дэргүй магнаг Төв аймгийн Алтан Булгын сүм 40 гаруй бүхий дэвч зэвсэгт өчний 119 дугаар инг Арч Капитал компани Их аймгийн Арслан Эрхэм жиргал нар магнайлын хүч төхийн барилдааны нэг энэ даваа эхэллээ. Алтан бүлэг сумын цаа батсүрээр даваад өгдөөчээ. Soyla tutukla, soyla suçlusu bildiyse, zavarın dörtte maske patladı şurun. Zavu şurun bu kadar çokçu da da, bir seyir edici. Duru, zavu, bu kadar tüm zavu